بس انقضي مردود يومنا ونس يلو ليخا ونس انكت يني اكتب ساخن ورلتا تا ورلتج ويلي ورلتج ورلتج وما يبيوس يغاد ستوهم داك يغيقا ونسوا ينو قدين يني ساخن تا وني يشمت في هيملش انش اشناك تتكي بيورو زامور بش تندار وني مي اوتت تبي انش اشتك دينك جايد غدك اوكا غرسو خمبل نيك بغدا ترسو نيك ترشكتني نغا صدلتكشي صدسن اشيك тэгээд зүүн сүүлд бүхэд нь дандаа л үнэ. Тийм байт. Процессны усууд бол анзын процесстаар явдаг юм шиг өгдөг. Тэгээд нэг ихэн юм хамаатан гоотлох шинэ хэсэгэд яваад байдгийг. Тэгэхээр тэр бас арай илүү байдаг л оо. Энэ нь хэдгүй зүйл юм бас тэгээд тийм байдаг хаалтаар гэсэн. Тэгээд хүн бод төрөөд үний ха төлөө явж байгаатай энэ даа бүт энэ дам нар бол бас хүмүүс төслийнхөө үйл хэргийг орон нутг энэ төлсөн улсын орондоо өөргөө үүсгэж байна гэж би даа бүт их ойлгохтой. Тэмээ энэ одоо хүрээ хийд гэдэг бол нэг талаасаа номлол бүтээл лам хуургуудын одоо тэр ёс суртахуун хийгээ сахил самгаар барих. Тэгээ цаашлаад л энэ үдсэн судалсан номоо эргэж сүсгэн олонд хүргэх гэдэг бол хамгийн чухал. Энийг хүргэхэд бол бас эртнээсээ бурхан багшийн үед ч хэд бурхан багшийн үед ч гэсэн одоо энэ эргэлчин мөргөлчин хийгээд энэ өвлгийн эзэн гэдэг бол энэ нэг нөхөр болж явж ирсэн байдгийг. Өвлгийн эзэн байхгүйгээр болол энэ шашин оршин тогтноход бас амаргүй юм шиг байгаа юм л да. Ялангуяа одоо лам хуурга гэдэг юм уу, хүрээ хийд бол ямар нэгэн одоо тэр одоо эдл хэрэглэл байдаг юм уу, хоол хүн сэрэгтэй байлаа гэдэг түүнийг олохын тулд ямар нэгэн арилжаа наймаа байдаг юм уу, ашиг хонжаа олох үйл хийдгүү тийм ээ. Тэгээд түүнийгэн бол өвлгийн эзний одоо өргсөн идэ тэргүүтнийг хүртээд ингэж явж ирсэн уламжлалтаа. А энэ урт хугацаанд шашин дэлгэрээд ирэхээр тэгээд олон газар энэ уламжлал тогтоод ирэхээр газар газрынхаа одоо тэр аж амьдралд тохирсон тийм ээ үйл ажиллагаа ингэж явагдаж ингэж хөгжиж ирсэн байх юм л та. Тэгэхээр энэ өвлгийн эзэн гэдэг бол үнэхээр энэ одоо ачтай ялангуяа шашин дэлгэрүүлэх юм бол нөхөр гэж. Тэгээд одоо цамч байдх юм уу түүхэн содор номуудад бол одоо их номт хаадууд тийм ээ шишнэг дэгдэж ирсэн байх шүү дээ. Тэгэхээр энд талаар таны одоо аав ээж өвөө эмээ за эрдэмтэн лам хуургууд дутуу усны өгсчүүлээ сонссон үлгэр хууч болсон явдалд юу байдг юм бол ер нь одоо залуучууд бидэнд бол тэр зөвлөд л одоо их хэрэг болох болов сонссон зүйл нь нас яваад ирэхээр магадгүй нэг тэгжээс юм да гэх болов гэж ингэж боддгийг. Үнэ ер нь хүм залуу хатаа бол хүн хэлж яхад өөрөө мөн төв шиг байдаг. Тэгээ го бурхан танаас нь зөвсөлт багта энэ одоо жишээ нэг ого дээцүүл нь бас нэг айхтар олгоо хийж бодлоо хэлж буруу юм хийгээгүй мөрөөр явсан юм. Энэ мөхөөд тачин энэ хүү бас яхав бас нэг тийм юм зүй мол цангүй дангүй юм даа гэдэг ажил хэрэг үтээдэг баг. Би одоо дөрийн үн төсөгий тод хэрэг маасаа хүн бол өөрийгөө үзэж тийм ээ тийм үтээдэг баг. Тэгэхээр би боддог юм хүм ахтаадаг даадаг ахтаадаг хаад юм бол ганцхан энэ нам олгадаг. Тийм учраас энэ шарын шишинтэй бол
Монгол хүний бүх судас, бүх амьдрал, бүх юм л энтэй яг холбоотой. Яагаад үглээ дээрээс ихтийн 100 жилээр энэ одоо бидний нэг осны шулуун жолд ёстойг л энэ амьдралын мөрийг одоо яг үннийг нь гаргасан юм. Одоо тослогтой гэх юм одоо үннийг үнийг юм л байдаг санагдана. Тэгэд надад нэг ахтер хүн надад хэлж ирсэн. За миний хүү сайхан мөр төхөөр би соёо урмаар төлсөн байхав сана. Миний хүү сих сайхан наатам хэлээ дээ. Том түүхэл дээ дээ. Миний хүү бороо ороог байхдаа шууд угаад тараа гэж. Тэр нь юу гэсэн? За тэгээ би энэ үед ойлгоо. За гэхдээ одоо тэр хүн баяр хүрлээ. Айл гэж өглөө яхаад тайлбар надад явчихсан. Тэгсэн хүн амжилт гаргаад магтаалагдаадгүй шүү. Тэрнээс нь буян сайн гэсэн. Би сүүлд жаргал зоол юм зүйл дотороо мэд ойлгосон. Тийм учраас би түгэл болж байгаа хугацаанд төрийнхөө сүлдэнд энэ төм олны одоо энэ их хийд энэ дээ бас ороо ороо гоох шууд гэсэн үеийг хийж байгаарай. Юмаа өрчиж бэлдэж байна. Болоод байх тэгвэл азтай юм өртэй болж байна. Гэхдээ их бүүрэг тоноод өгтөл буян дутаж байна. Тиймээс буянаа зүзатах гэсэн юм л яг одоо би амьдрал дараа тавсан юм аа үзэгч. Энэ сайхан. Дээр үйсэн юм дараа тавсан. Асунд үсээ үйд дараачийн хойд үйдэд хэрэг болох нь. Өөрийнхөө алдаа зүсдийг хэлж байгаа. Тэгээд гайхуулаад байгаа юм биш. Амьдралд яг үнийл хэрэгжил хэлбэл. Тэгээд чи надад дээх нэг лам хэмэн төхөн байсан тэг. 18 онд юусан. Миний хөө 77 оны 11 сард. Аа миний хөө өнө хиймөрийн сануулж толгоо угааж ах нам мишигсэн. Би жоох инээсгээд байлаа мэдчихгүй. Доош толгоо угаал ганаас та. Миний хөө 3 жил хиймөрийн сануулад ирэхгүй дээ. Таманаа жоохон бэ багштай. Тэгэлэл гэсэн. Залуухан ч үйл хорь хэдэг нь астай. Тэгээд үгсэн хурван жил дараалал их мөн түүлээд үсэн наад бүлэг ихт хурван жил авсан да. Тэгээд дөрөвдөг жил нь болсон нөгөө лам мартсан шүү дээ бич. Тэр үнэн дэхний мартсан. Дөрөвдөг жил болохоор ил болж өгөхгүй хэнгээ тохлон зэрэг юу илээ дээ гэж бодвол болох болон зэрэг нөгөө лам дээр ирэх гэсэн тэр өнгөж өгсөн гэсэн байсан. Тэгээд тэр жил морж байгаалаа ийм их монтог их юм гэгээлэг ийм их номыг сонсох байт юм лээ. Манай их лам нар. Тэнийг би одоо амьдралдаа дараачийнхаа миний дараачийн үүд байж шээ. Аттай айлхан ийм алдаа алдгүй. Олж байхтаа үйн хийж батгах зүгээр. Бас хэлмээр байна. Нас их мэддэг. Буян гэдэг үгэд хүмүүс янз янзаар тайлбарладаг л да. Ламар бол одоо юу гэдэг нь ном заасны дагуу бол сайхан сэтгэлийн үүднээс үүдэж байгаа бүхэн буян гэдэг юм. Аа тэр 10 хар нүгэл гэдэг төвчж байгаа нөр гарцаагүй одоо буяны үйл гэдэг ингэж ойлгодог. Та бол буян гэдгийг одоо юу буян гэж ер нь юу хэлдэг юм гэдэг хүмүүс асуугаад байдаг юм. Тэгэхээр та залуучууд юу гэж хэлэх вэ? Нэг төр зөв юу? Хоёр дугаар байгаа үед хүмүүс тусал өөрийгөө зузаадаг. Их магтаад хүн даадаг шүү. Муулах хүн даадаг. Их гавьяк. Мэдээд сайхан юм болж байгаа юм гэсэн юм. Их том хүн сурэт юм бол юм. Их магтаад даахгүй. Тэр хүн тэгээд л бас юм заслан услуу юм зүй юм яж бол юм зүй болж байна шүү дээ. Тийм учраас ахуулдаж сайхан юм хийж байна.
байдаг шиг. Өөхийн шишинтайгаа хоёр татна байх юм бол зөв бүрөө хоёрыг алдааг зөвлөж өгдөг юм аа гэдэг хэлбэр. Тий, бид нар бол аливаа юмыг хийхдээ залуу насанд бол яг л таны хэлж байгаа шиг санаатай санамсаргүй алдаа их гаргаж ийн л дээ. Тэгээ номонд бол намжлах хэрэгтэй. Намжлах гэдэг нь болохоор тухайн үйлийг дахиж үйлдэхгүй байх тийм одоо хана ихэр баталгаа болж өгдөг гэж ингэж хэлдэг л дээ. Тэгэхээр лам нар олон сайхан лам нар танд одоо ингэ сургаал нь айлдж идэг юм уу? Аль эсвэл одоо ер нь бидний ах уу энийг ингээд сургаад өгсөн баг. Монголчуудын энэ соёл ах уу гэдэг дотор бас олон зүйл байна гэдгийг та хэлж байна л да. Бид нар ер нь энэ ах уугаасаа тэгвэл юуг нь сурч одоо эрхмэл идэж явах ёстой. Бидний одоо мэдлэх хүндлэхээс энд тавьсан байгаа идэ тавч байдаг юм. Энэ цагаан сарын соёл өв боломжлол гэдээ ярьж байна. Тэгэхээр эдгээрээс та онцлвол бидний өв боломжлол гэж хамгийн их зүйл юу бид нар одоо цааш нь авч явах ёстой бол за би өөхнийхөө хувьд ингэсэн дэг юу нэг гэгээлэг ариун сэтгэлтэй хүний ажлыг хөтлөж юм шиг хүмүүс наг тэр хүн сайн хүн бол тэгсэн зэрэг цаад үс магтаал даадгүй буйнаас усаад хэвстэй би түүн дэсэн дэ тийм ийм юм дарагч их ойлгот болсон да мөн сайн сайхан юух зөв сэтгэл зүйл хөдөлмөрийн хүч ийм юм дарагсан да манай багш болохоор бас яг тэгж айлдж байсан ер нь бол олны тэр магтаал цаашаал гэдэг бол одоо юу гэдгийг халуун нурм ууж байгаа та гэж сутгууж байгаа та адилхан гэж харин шүүмжлүүлж байгаа гэж байгаа. За мэдээж бас шүүмжил дотор зөв эрүүл шүүмжил байх хэрэгтэй байна. Тэр бол зардалгүй засал гөрөм гэж хэлчихсэн тий. Тэгэхээр одоо шүүмжлүүлэхэд ухаарлыг авдаг шүү дээ. Магтуулхад эргэж өөрөө харахгүй нэг дэж яаж байгаа. Тийм учраас шүүмжил зүгөх бол сайн шүү. Тэр шүүмжил зүгөх зүгээр санаагаараа шүүмжилж болно тийм ээ. Аа зүгээр яг үнийн хараа шүүмжилж болно. Гэтэ бол шүүмжил зүгөх үний зөв талаас нь хараад өөрийнхөө дутлыг хэрэгж ярих тул тэр бол нэг юм том багш. Тэр таны дүүч багш хийлэхдээ бол би нэг байна. Аа тэр магтаал гэдэг юм тэ нуран гэдэг чинь айхтар та юм билээ те би магтаал чи үтсэн яг одоо сансаа хамгийн сүлд зөв юм хийсэн их нутаг их хатлаас их тэнгэр энэ тайн шишнэ хадалаар зөв явахд хой явахд байх одоо ойлгоцгод ойлгоцгод одоо өшөөд одоо би юу гэж хэлэх аргаа олохгүй байна сайхан усуд байшд одоо сайхан үнний мөрөөдлө үнний мий засдаг энэ 12 жил чинь 12 жил гэдэг тийм ээ. Тэр жилүүд хүн төрж байна. Тийм ээ. А тэр дотор тэр өдрөөс жил тий. Цагтаа ихэд ингээд хэлдэг шиг тийм. Ерөөсөл өгдөөл энэ манай шинийш дотор л багцчихсан. Айшаач. Дорны ард түмний соёл тэр жигтэй бурхан багшийн айлцсан сургаал номлол дээр сүрэлж байгаа шүү дээ тийм ээ. Монголчууд бидний энэ соёл энэ явж ирсэн олон мянган жилийн түүхний төрж өсөн юм гэсэн уламжлал мөн одоо энэ номт ёсны уламжлал бол яхаар 21-р зуун өнөөдөрч
өмнө ч ер нь хоцроог баг. Өнөөдөр ч хоцрохгүй баг. Ирээдүйд ч бас хоцрохгүй баг гэж би боддөг юм л да. Залуу хүнийхээ хувьд. Энэ хит их итгэл үнэмшил дамгаалаад байгаа юм шиг санагдчихж болох ч. Яг нарийн шинжлэх юм бол ийм л юм шиг санагдаад байдаг юм. Ямар ба юм хамгийн сүлд үнэн л ажилтдаг шүү дээ. Үнэн юм уу? Алтсагт аа яа гэсэн юм бэ тийм ээ тэгээд чи дөрлөг гэхэд тэр жил одоо адуугаар бодох 7 настай мөр битгүү яра гэдэг юм тарагддаг аа ягаад өгсөн жил норч юм бэ за 12 нас хүртэл адуу шил норддаг юм бэ за тэгэхээр энэ тэр цус төгрөлт болдг юм уу тэр нэг ийм очлоо огт 13 та жил нарс ингээд нэг арай нэг юм тэглэхэл ингээд байдаг шүү дээ тийм ээ. Тэнийг мэдээд жил тэгж өгнө гэж ингээд хэлээд өглөө шиг таа. Бас яануд. Чи надад би атуурахад 7 настай мөр нэг хуяад хэрэггүй байдг ингээд яддаг баг. Тэгээ би Японд 22 онд нэг 400 300 гараа очих үйл үү. Өөсөө тоолт хийлээ. Тэгсэн дэндээс надад яриулаг хоёр зөвшөөр явуулсан баг та ингээд асуугаад гээд. Тэгээ манайхан 7 настай мөр үйдгүн даал гэж ингээд гээд тэгээд би бас жилдлөнгө мэдэхгүй л байхгүй. Тэгээ ярьс тэгсэн чинь нэг япаа их япаа тасгал жоох шоо яаж юм бэ? Танахад шинж ухаан байдгүй л гэж байдгүй л гэж. Тэгээ над 7 настай адуу жил нордог юм шиг гэж тэр мэлж байгаа. Өөрөсөө тэр манайхан мэдээд жил нороод байгаа гэж хэлж мэдгүй 7 настай тусгүй гэдэг байхгүй байна. Гэсэн тэнч жил нороод байгаа гэж бас мэдчихсэн байна. Тэгэхээр давхар тийм манай аз чадвар тийм айл тийм байдаг юм. Хи юм шиг мэдээ. Агаарын нэг тийм хи. Өнөө цаг тэгээд энэ одоо бас энэ уяачд байна. За бүхэрэлддэг ус сурах харуулдаг юм байна. Үндэсний энэ нэг соёл уламжлалуудыг тэгээд явчихдаг усуд бол өшөө илүү энэ Монгол соёлтой ойрхон юм шиг санагддаг юм л да. Тэгээд та бол одоо өөрийн шавнарч гэдэг юм уу? Мөн одоо хамт дагаад суралцаад явж байгаа олон залуу хүмүүс байгаа. За энэ хүмүүс бол одоо бас энэ өөрийн шашин соёлтой хамтдах хамтлах танаас одоо их үлгэр авдаг байх гэж би ингэж боддог. Та бүхт энэ Ахмад усудаас их үлгэр авдаг юм байна. Үг сонсдог юм байна гэж би бодоод байдгийг. Тэрэн дээр ер нь та юу гэж хэлэх вэ? Бид нар ийм л үүрэгтэй л тийм. За. Одоо би алдчихсан юм ярьлаа тийм ээ. Тийм. Тэгээш одоо бас хашин сууж гүнээ шимжлүүлэхэд дурггүй юм бол юу хийдэг болчихлоо. Ер нь ингэж морь яхтар ингэдэг юм тэр баярлах магтаал үүсдэг. Магтаал ташилда авлаа юм болсон шүү дээ. Тэгэхээр бид нар амьдралын нэг өсны нэгэн үед амьдраад алдааныгаа бас мэдсэд ашиг сурчихсан. Тийм учраас энэ миний яриад байдаг бол яагаад гэвэл одоо хүн би гайхуулдаг юм биш. Алдснаа би яриад байгаа байхгүй. Ингээд тийм шүү, тийм шүү. Одоо багштай баймаар байна гэдэг юм тийм ээ. Ята дэнтэ ят доктор имийн тавих код бол там бол энэ насаа барай их тодгсан би. Тэгэхээр бид нар цараачихан хойд үедээ одоо ихэд миний хөвгч бай, хөвгдүүд нэрс чи намайг дагсан олон ус уу нэгтэрт одоо хашаад юм үлдээ гэдэг юм л та. Тийм ээ. Тэгэхээр шинийг юм үлдээ төвчлж яваа цараачихан үед хашаасан одоо даа хоёс тэгжилж ирсэн шиг гэдэг тэр ус одоо сэнгэ чарах. Ийм юм юу л вэ? Одоо хашир өнгөдөг чинь өнгөсөн түүхээсээ ийм л хэлж байгаа тийм. Ийм ч үнд яймаар тэгэлгүй яах. Тэгээд залуу хүмүүсийн хувьд бол ялангуяа ахмад хүнээс үг сонс гэдэг. Тэгээд бас урт наслах 6 чагтаг гэдэг бас монголчууд ярьдаг. Ахмад хүмүүс бол хүүхдтэй тоглолч гэдэг юм. Өглөө бүр өндөр уулан дээр гарч гэдэг юм. Энэ бол бас а эхшээ илүү шин санагдаж тэр
амьдралд шимтэх байдаг юм уу? Тэр хүүхдүүдийн одоо тэр цовоо цолгүй байдлаас ирч хүч авдаг юм уу гэж би ингэж боддог л доо. Тэгээ таа бол сүүлийн жилүүдэд дандаа гандаа хийд дээр битүүний шин хоноод өглөө одоо зүгмөрөө баг гандаа хийдээс гаргаа явчдаг болов уу гэж боддог. Та хаанаас ирнэ зүгмөгө гаргадаг бай. Тийм ер нь тэгээд энэ дээрээс намаа оруулчихаа тэгээд яваа зүгэ үлчээр хэлгээд очдог л доо. Яг уу ер нь одоо тэгээд өөрийнхөө нь дүүчинэ бас тотож юу симаггүй цих дараачихаа үед бас ийхүү дотлтал явж байгаа. Тэгвэл бас энэ олон төмний хэрэг төрийн хэрэг нэг гэсне. Ийм ширээ шиг гэдэг үү. Өнөөдөр манайхны энэ төрд байгаа усууд бол дээл гарахгүй шин сүмөрөө нам тал байдаг шүү дээ. Тэгээд үүд чи тийм л байсан. Тэгээд дараа талд байсан мах одоо бол илтгэсэн бас. Одоо би бодотгий энэ их том дугун би одоо манай Монголын дугун байхгүй шүү дээ тийм ээ. Өмнө нь одоо байсан юм дээ. Энийг сайхан бариулсан. Тэгээд үүд чи миний хамбасан тэгэхээр танаас олон сууд шүү дээ. Энийг санаачлаад, энэ зөриулаад, ийм их агуу сайхан. Нэг энэ бол ер нь нилээ олон мянган багт хөргөв. Тийм ээ ивент шигэд байна гэж байна. Та нар өөрийгөө бодог юм аа. Монгол хүнийг одоо тэрүүн төл тосолох л гэж байна. Тэр ширээний одоо мэдлэгийг авсны үед өөрсдөө танаа бие тэрүүн зөрөөснө. Өөрсдийнхэн хэрэгжийг ард түмэндээ өгчихэд аа гэж бодсон шүү дээ. Би бол их сайхан мэдээг дотоод дэлгэдэг. Гур хоочин гадгийн би муулаад байгаа юм биш. Гэхдээ ингэж өргөжүүл ингэнэ гэдэг бол бас их мундаг сайхан. Тухайлаг сайхан. Зөв юм даа. Тэгээд дэлхийн ч гэсэн бас ийм гандаж хэд байдгийг мэдэхгүй байга бас хаяа гадаа юм зорж ирсэн. Ийм сайхан юм ийм юм даа. Хамгийн сүүлд хорвогийн нарагддаг үдрүүд, нарагддаг үдрүүд тэр жим хүний хуйл жим гэв. Тэгэд өөрт хийс юм аа бодход сайхан татана тийм ээ. Энэ юм сайхан юм гэсэн шүү дээ. Иксэн дээр та мунахан болсон даа гэдэг. Надаа та нар шинэ одоо юм сайхан. Хамгийн сүлд хийс юм үний юм хэлдэг. Би бол тийм гэдэг. Их баярлалаа сайхан гурам хайрлсан ухаарл ухаар юм сайхан сургаал альтж байгаа ахмадуудаа. Чин сэтгэлээс талархаж чинь. Тэгээ та Монголын ард түмэндээ бар жилдээ үлцээтэй сайхан байх ерөөл альтж өгнөө гэж хүсэж байна. Тэгээд хурал номынхаа үйл ажиллагаагаа дуус сонсох гэж олон хоног хүлээж энэ үхэр жил гарснаас хойш дараа жилийнхаа хуралдаан бэлддэг гэж манай хөшчүүл ярьдаг. Та ч гэсэн бас тэдний адил нэг ингэж жилийн турш одоо буйна хураанд гэж ингэж бэлдсээр юм байгаад ирсэн баг. Тэгээд танд их баярлж байна. Та урт насалж удаан жаргаарай. Тэгээд үзэгч олондоо сайхан ерөөлөө хүлээж байлаа. Өндөрлөё гэж бодож. За хэрхэн мөндөд манай үзэгч тав үүтэн та сайн сайхан ирүүлэг ачаарал бүгдийг хүсье. Тэг би өөрөө атууны юм болохоор тав үүтэн тав үүтэн атуун сөрөгт хурдан хүлэг эрдэн босоо тэмцэж төрөлс түн голны үүн алт жолоо гүйж явах юм. Ерөөлөг дэвшүүлээ та тав үүтэн. За баярлалаа. Тэр сайхан ерөөлөөр болтугай. Та урт насалж удаан жаргаарай. Олон төмөндөө энэ их буянтай үйлс онлайн олон жил өнө удаан жил ингэж үйлдэж яваарай гэж ингэж өрөөё. Танд их баярлалаа. За баярлалаа. Эх мөндөд үзэгчтэй өнөөдрийн мэдээллийн ивент итгэгчээр Монголын бурхан шидний төв гандан тагчлан хийдэг ард бол энэ даваа хуманлаа. За мөнхөт аваргын
үр хөөхөд очицгаа нар тэргүүтээ олон сайхан хүмүүс би. Мөн өнхөө өсөх группийн хамт олон өнөөдрийн одоо энэ урал намын үйл ажиллагааг орон даяар хийгээд дэлхийн нийтэд тархан суугаа монголчуудаа одоо шууд дамжуулан түгэн хөрөхөд одоо тусалж байна шүү. Та бүхэнд маш их баярлалаа. Шууд дамжуулалтын ивент идэвхч Монголын бурхны шишинтний төв Ганан дэгчин линк. Шууд дамжуулалтын ивент идэвхч Мөнхийн үсэг. Өндөр заяат Монгол түмэн минь хамаг бэрхшээлээ давж хатуухан жилийг үдэж үлзий хишигтээ сайхан жилтээ амар минд золгоцоож байна уу. Ургаж буй буян түгэг шимээх усан бар жилтээ үйс бүтээлэн өрнөн дэлгэрч үр шимэн өссөн аривжиж сайхан Монгол орондоо сэтгэл зүв заяа тэгш инх минд мөнх тунх байхын бэлэг ёроолыг өргөн дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлээрээ.
нямбада нямбое, тандана бедаре сарчота.